За одоо хүн бол амар ариун бай. Би одоо үүдэн дээр хүрлээ. Ямар шиг хүн бол да. Би бүр хөгсөөд болохгүй наа бүрөө. Баялж иш бүрөө. Хөргсөн чагаан шиг бүрөө. Улаан чих нүргээ амар ба. Одоо гүйэл аргагүй чих болцсон хурдан. Өнөө өрөө нэг шумидийн нэг амар холын читний тасгаар хатнаад галт тэрэгний өртөөнөөс өнөө өрөө мэнэ гүнсдамэ гүнснэд нэг гүндэд шумид гэж чадаа. Чих бачин болцсон. 9 чахсан галт тэрэг одоо 9 ч болцсон очиж. Тасгаар юм аа. Тий. Тэгээд одоо 9 чагс болчихлаа. Гал тэрэгний өртөөрүүд явж гин. Өн хүн бол хаа байсан одоо алшаа нутгаас манай өн Бордогийн ойлгохоор одоо миний нэг түүлгээр дамжаад надыг итгэхэд ийм хол гажраас манай Бордоны тухай ойлгохоор ингэж хүрээд ирсэн. Сэтгэлд нь баярлаад манайс одоо тосгоор очиж гин. Одоо чигээд өннөг шумиги өннөг жирхтэй өн одоо өннөг өнгөтэй хүн ямар шиг хүн байгаа бол бүгдээрээ тосгоор ивье. Өгчөө би өртөөний үүдэн дээр ирчгээд байна. Та гарч ирчгээд наашаа утас аваа. За одоо хүн бүр амар ариун бай. Би одоо үүдэн дээр хүрлээ. Ямар шиг хүн бол да. Би бүр хөгсөөд болохгүй наа бүрөө. Баялж иш бүрөө. 我的阿拉善，苍天把你。 Та энэ үүдээр гарна өгчөө. Энэ үүдээр гарах гэж надад сараа. Би яг нүгнээ. Аа, таан ч одоо алшаас гарч ирж байна. 8 ч хурдан гарч та. Өнөөдөр өвдөд гарч байна. Тэгээ мэдчүү. Мэдсэн? За. За, наацаа. Одоо чи чиний хэлээ суугаад. Гарцсан шүү. Жирхтэй байна. 2 өдрийн аян жам гэдэг амаргүй шүү. Юу идийг санаж байна уу? Гэмгүй би бас яхан жоох юм идчихсэн. Тэргэн дээр ядарсаа юм идэж болохгүй. Сайхан шил устай юм идье. Ийм ор олцсон. Яруу одоохондоо бас тийм амар яриахангүй. Сая 9 чагсан. За. Өн манай бүсмэ баян ямар өн өнөөдөр өн одоо төрсөн өдөр өнгөрсөн. Өн нь одоо хөшигтэн болох. Манай шинэ оны хөшигтэн бас өн. Өн өн өндөр. Арч юу барчлага. Содомтлого тэжээр болдог юм анхаарахгүй зүгээр нэг түмэн бороо хараад байна. Баг өнөө чухам мал тэмээгээс ёстой салчих юм. Чахаасаа ёстой салах юм байна. Олон олон залуучууд ажиллаж авах юм. Тэр нутгаа хаяа тэр тэмээ малны рав байгаль нь хавчин мал тэмээ юу хөнө хавчин ихсээр. 沧海